Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-26 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлсэж байна л да. Бид нар сая бол ингээд тойргоор ажиллаад ирлээ. Хөдөө бол үнэхээр одоо ард иргэдийн амжирга амьдралын түвшин бол маш хүнд байна. Тэгээд хэд хэдэн зүйл асуугаад байгаа юм. Одоо ингээд хөдөөгийн сэргэлт гэдэг хөтөлбөр хэрэгжүүлж байгаа тав хүмүүс байна. Баумтын сэргэлт гэдэг ингээд эдийн засгийн сэргийг хийм хөтөлбөрөөр хэрэгжүүлж байна. Тэгээ энэний чинь хүрээнд одоо хөдөө ажиллах гэж байгаа ийм аж ахуйн нэгжид одоо татварын хөнгөлт болгоно. Хөдөө очиж ажиллаж байгаа энэ одоо боловсон хүчнүүдэд бол ипотекийн 3% зээл олгоно гэдэг. Ийм хөтөлбөр хэрэгжүүлнэ гэдэг. Гэтэл одоо хөдөөний ирээд за ипотекийн зээл авъя. Би энэ орон нутгад ажиллая гэхээр зэрэг чи 6 сар ажилласан байх ёстой гэж шаардлага тавьд иддик. Энд чи одоо харилцсан уялдаагүй хэрэгжих боломжгүй ийм болоод байна шүү дээ. Ингээд дээрээ дундаа дороо ингээд бодлого ч зөрөөд байна шүү дээ. Энийг яах юм бэ гэж ингэж асуугаад байгаа. Нэгдүгх нь энэ. Хоёрдугх нь өн докторжуулах хөтөлбөргээ нэг баахан хэрэгжүүллээ. Докторцсон юм хаана байгаа юм бэ? Энэ бензин тосны чинь нь одоо энэ зах хязгаарт чинь Улаанбаатар хотоос 400-аас 700 төгрөгөөр үнэтэй биш шүү дээ. Энийг гадаад одоо энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ханьш чи өсөөд талилаа шүү дээ. Цалин мөнгөний тэтгэр тэтгэм чи хаанаач хүрхгүй шүү дээ. 500 сая төгрөг чи хаанаач хүрхгүй байна. Эмний мөнгөө ч авч хүрхгүй байна. Одоо яах юм бэ гэдэг асуулт ярьж байгаа. Тэгэхээр нөгөө үн докторжуулах хөтөлбөр дээр ингээд хамрагдсан компани мампан тэр аж ахуйн нэгж мэгж өнөө өсгөхэд байгаа хүмүүстээр арга хэмжээ авах хүмүү гэдэг асуулт ярьж байгаа. Зах хязгаартаа яах юм бэ гэдэг асуулт. За гурав дахь нь энэ зах хязгаар унтчих чи эзгүүрлээ. Энд ирж ажилтдаг эмч чалга, багш чалга боллоо. Залуучууд төврөө нөгөөд ингээ алга боллоо. Өмнө нь одоо ингээ нэг говийн нэмэгдэл бүсийн нэмэгдэл гэж өгдөг байсан. Одоо байхгүй болсон. Энийг одоо цаашдаа яах юм бэ? Ялгууртайгаа тогтоохгүй юм уу? Энэ зах хязгаарт ч одоо имлгийн үйлчлэгээ чанартай одоо боловсрал энэ төр авах юм болцоо боломж алга байна шүү дээ. Тийм учраас залуучуудтай одоо нүхээс харахгүй. Залуу малчтын халаа гэж байхгүй боллоо. Ингээд энэ бодлогоо цааш нь одоо төр зөвсөг хэрэгжүүлэхгүй юм уу? Гэж асуугаад байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр одоо энэ төсвийн хөрөний мэдээлэл дээр цаашдаа ер нь ямар арга хэмжээ авах гэж байна. Ийм нэг гурван асуултанд хариулт гаргаж. За сүүлийн асуулт. Тэр нөгөө бид нар мөрөнд намын мөрийн хөтөлбөр дээр нэг сүрхий тунхагласан нөгөө нутгийн зам гэдэг ганц нэг хөтөлбөр хэрэгжүүлэе гэсэн бүгд байхгүй болцсон. Одоо энэ 24 оноос нэг ганц нэг нутгийн зам маа хөдлөх нь үү? Тавигдчих болох нь үү? Энийг нэг хараад татгаж. За. Асуулт нь тгээр хариулах уу? Сайд ажлын сайд болох юм уу? Сайд юм уу? За, сагийн сайд болдын жоохлон хариулъя. Ажлын хэсэг нэмж харуулж болно. За, энэ удаа бид төсвийн өрөөний мэдээлэл буюу төсвийн хязгаар макро тоонуудаа ярьж байгаа. За, тэр нутгийн зам гэдээ асуулаа. Яг хөрөнгө оруулалттай холбоотой маань ирэх жилийн хөгжлийн төлөвлөлттэй холбоотой. Тэрийг ярих үед шийдэл дэлгэрэнгүй ярилцах байх. Тэгч ёстой юм бай. За, ирэх оны төсөв хэрхэн яаж тусгагдсан бэ гэдэг асуудлыг бид нэмэр ярина. 24 оны төсөв ярих үед. За, эдийн засгийн хөгжлийн яамнаас төлөвлөгөөндөө яаж орсон байгаа юм? Тэр талаар нэмээд хариулна үү? Эсвэл яг төлөвлөгөөгөө тусдаа ярихдаа маргаа шилжүүлв. Үргэлжлээд үү? Үргэлжлээд төлөвлөгөө ярих гэсэн юм шүү дээ. Тэн дээр илүү мэдээллүүдийг өгөрөө. За, өн докторжуулах хууль юу ах вэ? Өнгөрсөн оны 5 сард бидний баталсан одоо зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүний за үнийг доктортой байхад шаардлагатай арга хэмжээнд авах тухай ийм хууль баталсан. За, хууль маань 12 сарын 31-нд дууссан өнгөрсөн оны. За, харин энэ хугацаанд одоо сангийн яамны хувьд уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай одоо нэг тамтарч ажиллаж намрын одоо урагт сураалттай холбоотой. За, уул уурхайн одоо манай гол ус орлого оруулж байгаа салбарын одоо гол хэрэглээ түншдээ холбоотой үнийг доктортой байлгах за нэг удаагийн юм онцгой арга хэмжээнүүдийг бол бид амжилттай авч хэрэгжүүлсэн. За, ингээд бид түлшин дээрээ бол бас он дуустал доктортой тэр хүн нүхийг барьж тавч чадсан гэж хэлье. Тэгээд тэр хуулийн одоо үйлчлэл бол дууссан. За, ер нь бол бид аль болох зах зээлийн жамаар л явуулах ёстой юм байна юм. А, бид бензиныг цаашдаа одоо доктортой байгуул дотооддол үйлдвэрлэдэг болох хэрэгтэй.
одоо баригдаж байгаа энэ одоо нэгд тусруулах үйлдвэрийн одоо яралтай хугацаанд ашиглалтанд оруулах хэрэгтэй. За өдөө жоохон хөвд ч гэсэн одоо үнсний аюулгүй байдал энэ үнсний хөтөлбөрийн хүрээнд бид дотооддоо одоо бүрэн одоо бүх хүмүүсээ үйлдвэрлэдэг болохын хамгийн чухал байна. За цалин мөнгө энэ болон тэтгэл тэтгэмжтэй холбоотой асуудлууд дээр бол одоо бид яг хүрээтэй холбогдуулж асууж байгаа бол бид боломжит бүх зардлынхаа хязгаарыг энэ хүрээнд дотроо тавиад орж ирж байгаа. За нэг бүрчлэн ярьнэвэл бид одоо 24 оныг ярьж байгаа шүү. 23 оны төсвийн гүйцэтгэл тодтгол бол ердөө их тэнд амаагүй асуудал. А 24 онд бид энэ хязгаартай барьж л одоо багтааж цалингийн өсөлт тэтгэр энэ өсөлт энэ бүхнийг одоо доктортой тэнцвэртэй байдлыг энэ одоо хангаж ингэж өсүүлж орж ирнэ гэж ажиллаж байгаа. За тодруулах юм аа. За аюулгүй байдал гадаад бодлогын банкны орон дарга Ямсрангийн Инхам болон тодруулж асууя. Би маш тодорхой асуугаад байгаа л да. Энэ зах хязгаар чи эзгүүрээд байна ээ. Энэ говийн нэмэгдэл, бүсийн нэмэгдэл гэж юм өгөхгүй юм уу? Ийм ялгуутай бодлого тогтоохгүй юм уу? Тэгэхгүй бол энэ зах хязгаар чи хүн тогтоогоо байлиг асуугаад байна л да. Тэгэхээр одоо за үн докторж хөтөлбөр дууссан. Одоо ингээд яг бензин нөсөл өснө л үз. 500, 600, 700 бол болно л үз. Одоо тэгээд ер нь бол зах зээлийнхаа жамаар явъя гэвэл энэ зах хязгаар чи бол хүн амжихгүй юм байна шүү. Хоёр дахь нь тэр нөгөө нэг хөдөөгийн сэргэлтийн хүрээнд чинь ипотекийн 3% зээл авъя гэхээр өгөхгүй байх гэдгийг одоо яах юм бэ? 6 сар ажилласан байх шаардлага тавиад байгаа юмыг одоо яах юм бэ? Энэ хоёр дөрөнгө тодорхой хариулт татгаач. За, асуултанд хариулъя. Сангийн сайд болтын жахлаа. 3% ипотекийн зээлийн хамгийн гүшүүнэ энэ одоо хөдөө орон нутгийн доктортой амдырах отодгийн тэнцвэртэй хөгжлийн энэ одоо хүрээний бодлого штэ. Тэгэхээр тэр зээлийг авахын тулд хотоос гүйж очиод нэг кон очиод нэг кон сар болчиход тэр зээлийн тамагдаад байж болохгүй штэ. Тэр тэндээ оршин суудаг арван нүүж очисон бол дор ажны 6 сар амдираад ийм одоо төрөөс үзүүлж байгаа ийм хөнгөлтэй зээлийн тамагдах хэрхэн нэгдэх нь зүүн эрг. Яа босод шаардлагууд нь бол одоо тэр 6% байхад тавьж исэн нийтлэг тэр банкнаас тавьж байгаа шаардлагууд нь тавигдал явж байгаа. А яг дахид тодруулж хэлэхэд хот хөдөөгөөс хэд хот хөдөөгийн тэнцвэртэй за мөн одоо орон нутгаас Улаанбаатар руу хэд ихэн гэж одоо нүүж ирж байгаа энэ байдлын л одоо орон нутгад нь тэнцвэртэй байлгах тэнд нь одоо амьдарч байгаа улсууд нь ч тэр эндээс нүүж очиж байгаа улсууд нь. За тэр хөгжлийн хөтөлбөртэй холбоотой асуултанд бол хоёр дахь асуудал байгаа. Хоёр дахь асуудал дээр хэлцэхэд эдийн засгийн